2023 оны тренд нөр бодолт. Дэлхийн нэгдэрээ Европ бодлыг даган дурайдаг байсан бол 2000 оноос эхлэн Солонгосын K-pop айлуудын нөр бодолт эсэл имиж тренд болоод байна. Өнгөрсөн жилүүдэд майх бодол зонхолж байсан бол энэ жил илүү чиглэл гэрэлцэн арьсны мэдрэмж төрүүлсэн бодол зонхолж байна. Энэ бодлыг хийхдээ question болон тосон гэрэлсүүдэл хэрэглүүл тохиромжтой. Сүдрийг маш бага тавин хацар өнгөлөгчийг өөрийн нүүрний хэлбэр тохируулан илүү татсгаж өгөх. Ингэснээр илүү залуухан гэрэлцэн мэдрэмжийг төрүүлдэг. Бидний мэдих хар бор өнгийн хурц тод өнгийн смокинг бодолт нь энэ жил эргэхтэй ягаан болон тоорын өнгийг хослуулан илүү зөөлөн байдлаар тренд болоод байна. Бүхэл жилүүдэд cat eye нүдний бодолт нь тренд болоод байгаачлан энэ жил ч гэсэн тренд болоод байна. Гэхдээ гол поинт нь нүдний төгсгөл хэсгээр харандаа болон тэний усгалтыг илүү сайн тавьж өгөх юм. Хүмсэгний тэник бүхэлд нь хаалж нэг нэг ширгээр нь дээш нь гэлцэн мэт хүмсэг мотонд ороод байгаа лээ. Үнийг хэрхэлхийн тулд сүүлийн үед хүмсэгний хийм хийх эсвэл маскарад харгаудыг сонгож байна. Бидний мэдих аним дээр гардаг сормос тренд болоод байгаа лээ. Гэхдээ илүү натурал байдлаар түрэн орж ирж байгаа. Үнийг хийхдээ сормосаа дэрвэлхэн үний араас будан бүхэл бүхэлд нь хооронд нь чимхэж бүдүүн харагдуулах гол поинт юм аа.